Rio de Janeiro хотод Бразилийн Rio de Janeiro мужийн төв бөгөөд тус улсын хоёр дахь том хот юм. Бразил улсын зүүн өмнөд хэсэгт өмнөд Атлантын тэнгисний орших энэ хот хөл бөмбөгийн спорт үзэсгэлэнтэй байгальтай хөгжим далайн гэрэг наран шарлагын газар карнавалаараа алдартай. Rio de Janeiro гэдэг нь 1-р сарын гол гэсэн утгатай угаачээ. Хотны талаасаа далайн нөгөө талаасаа өтгөн шигүү ойгоор хүрээлэгдсэн байдаг. Rio de Janeiro хот орших Гуанабара иргэний анх 1502-д Португалийн далайчид хөл тавьж байсан юм. Португал, Их Британь, Бразилийн эцэг гүрний мэдлэлтэйсэн энэ утаг 1889 оноос бүгд найрамдах Бразил улсын бүрэлдэхүүнд оржээ. Rio de Janeiro хот 1260 км квадрат нутаг дэвсгэртэй 6 сая 320 мянган хүн амтай юм а. Сан Пауло хот хүч авахаас өмнө Rio Бразилийн хамгийн баян хот байсан юм. Харин одоо эдийн засаг ажилд төрчл төрөө Сан Паулогийн дараа орох хүчирхэг хот болсон юм а. Хотын дотоодын нийт бүтээгдэхүүн 90 тэрбум гаруй Америк доллар бөгөөд нэг хүн даногдох орлого нь 14630 Америк доллар юм. Амьдралын өртгөрөө дэлхийд 12 дахь ордог мөн зочид буудлын үн Бразилд хамгийн өндөр бөгөөд 5 ноттой зочид буудлын үн нь Нью-Йорк хотын дараа ордог юм. Rio de Janeiro хотын эдийн засгийг жижиг дүнд үйлдвэрлэл, аж үйлдвэр, аялал жуулчлал гэсэн гурван салбарт хуваан үзэж байна. Rio-гийн үйлдвэрүүд хүнс, бүс бараа, тавилга, химийн бүтээгдэхүүн, эмийн бүтээгдэхүүн, метал идэл үйлдвэрлэдэг. Мөн чихрийн нишингч үрч тариалдаг, түүнээс гадна будаа, шорш, төмс, хамборхоцой тариалж, улсынхаа хэрэгцээг хангадаг юм а. Мөн Парайбада сүүл голын ирэг давуу мал аж ахуй тахиа өндөгний фермүүд байдаг юм. Төрийн мэдлийн Петробрас, Электробрас, Вейл зэрэг томоохон компаниуд энэ хотноо байрладаг. 1968 онд Риогийн Кампус голын сав газраас газрын тосны нөөцөлрүүлж 1977 оноос газрын тос үйлдвэрлэх болж Бразилийн газрын тосны хэрэгцээний дийлэнхийг нийлүүлэх болсон. Үүнээс гадна газрын тос байгалийнхын олонх компаниуд Rio de Janeiro хотноо төвлөрч үйл ажиллагаагаа явуулж байдаг. Дотоодын компаниуд төдийгүй Shell, EBX, Esso зэрэг газрын тосны олон улсын компаниуд Rio хотноо салбараа нээсэн байдаг юм а. Тэдгээрээс зогсохгүй Oi, Embratel зэрэг харилцаа холбооны томоохон корпорациуд энэ хотноо төвлөрдөг. Rio дах Болсад яг болоорас хөрөнгөний бирж нь Бразилийн хоёр дахь том хөрөнгөний бирж юм. Дотоод гадаадын жуулчлалд Бразилийн эдийн засагт чухал нөлөө үзүүлж байдаг жил бүр өмнөд Америкт хөл тавьж байгаа 2 сая 200 гадаадын жуулчдын дийлэнхээр Rio de Janeiro хотод заавал ордог. Мөн LGBT хүмүүст найрсагар ханддаг бөгөөд тиймдээ жил бүр 1 сая орчим LGBT жуулчд тас хотод зочилдог байна.